За, сайн байцгаана уу guys. Өнөөдрийн шинэхэн бичлэгээр хэдүүлээ First Partner Illustration Rare буюу шинэхэн collection картуудыг нээх болно. Та бүхний саяхан харсанчлан 9 ширхэг Special Art promo картууд энэ дотор байгаа. Тэгээд box дотроо стикертэй хоёр ширхэг booster pack-тай, нэг нь болохоор Phantasmal Flames, нөгөөх нь болохоор Mega Evolution. Тэгээд гол карт буюу дотроо гурван ширхэг карттай Special Art-ууд байгаа. Тэгээд зэ анхны full art гарч ирсэн. Togedemaru. Тэгэхдээ нэг тийм үнэтэй карт биш. Тэгэхдээ ерөнхийдөө бол clean, nice art. За, тэгээд дараачийн booster pack бол мэдээж Mega Evolution байгаа. Хэдүүлээ promo картаа хамгийн сүүлд нь задлах болно. Тэгээд энэ бол series 1 нь, series 2 нь болохоор миний бодлоор 7 юм уу 8 сард гарна гэсэн төлөвтэй байгаа. За, дараачийн pull яг үнэндээ нэг гоё карт гарч ирсэнгүй. За, тэгээ мэдээж хэдүүлэнгийнх нь хүсүүлээсэн хамгийн эхний 3 промо карт. За, Turtwig, Chimchar, Piplup. За, хэдүүлэнгийнх нь 9 special art-ны 3 нь энэ байна. Тэгээд хэдүүлээ дараачийн бичлэг дээр үлдсэн 6-гийн chase хийх болно. Тэгээд дараачийн бичлэг дээр хамт байгаарай. Түр bye bye.